Хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлын хүрээнд Дархуул аймгийн Дархан сүмийн 14-р баг залуучууд театрын ард 200 м урт талбайд 60 автомашины зогсоолыг шинээр байгуулах ажлыг ОДНД компани гүйцэтгэж байна. Ажлын гүйцэтгэл одоогоор 60 гаруй хувьтай байна. Залуучууд театрын ард талын хэсэгт нийт 200 м урттай 60 машин авто зогсоод ажил өнөөдөр ингээд нийт 60 хувьтай явагдаж байгаа. Ажлын төлбөр графикаар 7 сарын 5-аас 8 сарын 10-ны хооронд хөлөглөж өгөх үүрэгтэй байгаа. Гэрээт хугацаагаар уг ажлыг энэ оны 8-р сарын 10 гэхэд дуусгасан хүлээлгэн өгөхөөр төлөвлөжээ.